Сайн байцгаана уу? Хайр түгээ. Мэнчилгээ хүргэлтийн хамт олон яг энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа хайртай эгч лавгсрэндээ хэмээн хаяглаж дүү гомбдоржийнхан зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг уламжлах гэж байна. Ижийн үгүйд орлох эгчтэй байна гэдэг нэг насны түшиг шүү дээ. Энэрл хайрын дээд нь болсон эрхэм эгч таньда баярлаж талархаж явдаг шүү гэсэн дүүгийнх нь халуун сэтгэлийн мэндчилгээг хамтдаа дотгошоорч уламжлах. Бүгдээрээ ганцхан чамд сайн сайхныг хүсэж байна. Сайн байцгаана уу? Орой минь хүргэе. Тавгсрэн гэж хүн байна уу? А таныг зориод ирлээ. Манай мэдшилгээ үргэлт маань үргэлж ирсээр яг энэ цаг мөчид лавгсрэн их чигээ зорин хөрөлцөн ирээд байна. Юуны өмнө энэ өдрийн мэнд хүргээ сайхан үлжиж гин үү миний их чи? Аа, сайхан үлж гэнэ үү? Баярлалаа. За баярлалаа. Лавгагч гадаа маш хүйтэн. Гэхдээ сэтгэл маш гоё дулаан мэдрэмж төрүүлэх нэгэн бэлгийг танд өвөртлөө дүүн хүрээд ирлээ. Аа, баярлалаа. Юуны өмнө 12 сарын 15-нд ширээ тойрсон амттнуудтай үр хүүхдүүд цугалцсан. Ямар баяр болж байна? Аа, төрсөн өдрийн баяр болж байгаа. За тэгвэл бичлэгнийхээ ахийн таны таньдаг эрхэм дотны хүмүүс энэ хоёулангийн бичлэгийг үзээд сууж байгаа бүх хүмүүсийн нэрийн өмнөөс хорвоод мэндэлсэн хосгүй баяр төрсөн өдрийн мэнд хүргье. Баярлалаа. Аа, нартай ажил амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Лавагч. Манайх хайр түгээ гэд мэндчилгээ хүргэдэг газраас таны төрсөн өдрийг тохиолдуулаад тэвэр дүүрэн бэлэг өгөөд явуулсан байна. За. Ингээд харсан чи ер нь их л олуулаа цугалцсан байх шиг байна. За. Тэгэхээр бас ирж амжаагүй хүн байгаа бололтой шүү. Байгаа. Тэгэхээр та ер нь хэнийг гэж бодож нэг дотроо таамаг дэвшүүлэх хүн байна уу? Айдгүйтэй одоо тэгээд Яг санаж байгаа зүйл. байхгүй л байна да. Уг нь хүүхдүүдийн өдөр одоо баярлуулгаа баярлуулсан юм да нөгөө. Карака Марокко гэдэг чи ороод л. За Баахан л баярлуулсан шүү дээ чи одоо. сайхан баярлаад ирсэн. Тэгсэн тэгсэн. Тэгээд орж ирээл байж байгаа уг нь. За тэгвэл үр хүүхдүүдийн маш гоё мэндчилгээний араас одоо хоёулаа дараагийн гоё сэтгэлийн үгсийг хамтдаа сонсцгоё. За. Бэлгийн нөхөөс өмнө заавал энэ хүн дамжуулаарай гэсэн үг нь байгаа дүү. За. Гаднаан зэмлсэн ч За. дотогшоогон өмөлзөж байдаг. Газрын хаанаас ч намайг гэж зориод ирдэг. Нартад намайг түших нандин сайхан эгч надад байдгиймаа гэж хаягласан байна. Нэгэн эхийн хөвлийд бид бүрэлдэж, нэгэн эцгийн тулганы голомтыг тойрж хүн болсон. Нартад зулай зулайгаан гიშгэж, замбуу твийн орчлонд эгч дүү сулан мэндэлсэн. Ижийн үгүй орон зайг орлох эрхэм сайхан эгч минь байдаг учраас энэрэлтийн хормоогийн жаргал зовлонгийн алинд ч бүдрэлгүй яваа юм шүү. Эрхэм биднийхээ түшиг тулгуур болсон таньда хязгааргүй их баярлалаа. Ижийн энтэй эгчтэй дүүн энэ цаг мөчид төрсөн өдрийн мэнд хүргье гэд дүү гомбдоржийнх нь гэр бүлээс илгээсэн байна. Би зүгээс нэг хийсэн чи би тийм санаагүй. Тэрлэгдэл норлоолын ичимэн үнрийг үргэхгүй Тимэн чин явлалгин Игч минь дагаад нүх хэлдэ Нулимсаанууч За төрсөн өдрийн орой эгчийгээ баахан уйл уйлчихсан. Тэндээс охин нь бичлэг хийгээд явж байгаа лавгагч. Одоо дүү нь болоод гэр бүлийнхний нь үзээд сууж байгаа баха. Бичлэгтээ заавал дамжуулаарай. Энэ хүн ээдээ бараг намайг төрсөн хүүхдүүдээс ч илүү үздэг. Энэрэл хайр нь дэндүү их байдаг учраас ингээд ч болов таньда төрсөн өдрийн мэнд хүргээд алс холоос ч гэсэндээ баярыг нь хуваалцаад сууж байгаа. Одоо бас энэ бичлэгийг үзээд сууж байгаа. Онцгойлон дүүтэй хандаж гоё үг хэлээд хөө. Таатах. Дүүдээ үнэхээр их баярлалаа. Их чин дүүдээ үнэхээр хайртай. Миний дүү ухаантай мундаг. Би дүүдээ үр хүүхдээсээ ч илүү хайртай явдаг. Үнэхээр дүүдээ одоо би үнэхээр ихээс нь илүү ихийн дутаахгүй их явъя гэж би дотроо үнэхээр их боддог. Тийм болохоор дүүгээ би мөнхийн хайрлаж явдаг та. Дүүдээ үнэхээр их баярлдаг. Дүүдээ үнэхээр хайртай. Дүүдээ үнэхээр баярлалаа. Их чин ийм сэтгэлийн бэлэг авна гэж хизээж бодоогүй дүүгээс. Дүү нь бас энэ бичлэгийг үзээд чихтэйхэн их баярлаж байгаа хаа гэж бодож байна лавгагч. Дүү нь л утасны цаанаас над руу тасралтгүй бараг 5 хоног залгасан. Тийм үү? Тэгэхдээ ээдээ миний эгч миний ээж шиг л эрхэм хүн байгаа шүү. Тэр хүний тусыг үгээр хэлээд Очийг нь хариулах ээдээ дэндүү том бодлын дард үр дүүн дараатай яваа шүү. Тийм учраас удахгүй баяртайгаар уулзах мөчийг хүлээгээ таньда төрсөн өдрийн халахалаа мэндийг дэвшүүлсэн байна. Яста мундаг дүү шүү дээ миний дүү. Хэлж байх юм байхгүй дээ миний дүү. Өөл хөөж байхгүй. Айлчлан ирсэн нас нь аз жаргалаар дүүрэн. Учир нь золгосон нас нь уян гэгшгээр дүүрэн байх болтугай. Удахгүй л хавгагч бас шинэ он гарах нэ юу Тийм юу. байна, гөө. Айлчлан ирсэн 25 онд та минь гэр бүлээрээ эрүүлэн сайн сайхан байхын ерөөл өргөе. Дүүгийнх нь гэр бүл мөн сайн сайхныг хүсээд нэвтрүүлгээ жаргаая. Баярлалаа. Та бүгдээ ч эрүүлийн ав жаргал сайн сайхныг хүсье. Баярлалаа. Өдөр өдрөөр өнгөрлөөч нарны яаш хөрөхгүй. Өрөвчхөн сэтгэлтэн олондог ин их чимэн харинд хүрхгүй л дээ. Үлэм санууч иннээсэн Миний дэгчин ухааныгээ нутгийн цагаан маань үлэнд учирлаач байдгүй.